За сайн бацхан уу? Номыг Готус руу өгөхдөө борхоо гэдэг. Би Монгол банкнд анх Монгол улсын их сургуулийн одоо хуучнаар эдийн засгийн сургууль гэж яддаг байсан. Одоо бизнесийн сургууль гэж аа. Тэр сургуулийг 2005 онд төгсөөд шууд ажилд орж исэн. Тухайн үед яагаад Монгол банкнд орсон бэ гэхэлэр төгсөх курсынхаа өмнөх жил буюу 3 дугаар курстэй одоо сургуулийнхаа найз гаан очиртой хамтарч эрдэм шинжилгээний орлуудад их ордог байсан. Тэгээд яг тухайн үед 2004 онд Монголын банкны систем болж аваад яг тэрнтэй холбоотой эрдэм шинжилгээний судалгааны ажлын уралдаан зарлаад тэрэнд найзтайгаа одоо хамтарч ороод тэрүүн байрыг эзэлж исэн. Миний хувьд бол яг 2009 он хүртэл 19-с 10 он хүртэл энэ шалгалтаар ажиллаж байгаад тэгээд 10-аас 11-он 12 оны хооронд хамрах хугацаанд Швейцарийн холбооны улсын Сант Галлен их сургуульд банк санхүүгийн чиглэлээр бас магистрийн зэрэг хамгаалаад бас ирсэн байна. За миний хийж байгаа ажлын хувьд болохоор ерөөхдөө анх орсноосоо хойш ер нь хяналт шалгалт, банкны салбарын доктортой байдлын хүрээнд үйл ажиллагаа явуулдаг. Ерөөхдөө яг тэр чиглэлээрээ одоо явсаар байгаа үдийг хөрч байгаа. Одоо банкны үйл ажиллагаа ирүүл байх те төлбөрийн чадвар за хөрөх чадвар за төлбөр төргөн гүйцэтгэх чадварыг үйл ажиллагаа тогтвортой байх байдлыг одоо тодорхойлж байгаа гол гол хэдэн шалгуурууд гэдэг те энэ шалгууруудыг бол маш нарийн за Монгол улсын нөхцөл байдлаагаа санхүүгийн салбарын нөхцөл байдлаагаа цогцолж бол бодлогын бичиг баримт журам заврууда тусгасан байх шаардлагатай за тэгээд миний би яг энэ хүрээнд бас яг одоо банкуд хамгийн гол мөрдөгддөг журмуудын нэг бол юу гэхээр активийн ангилах, эрслийн сан байгуулах одоо журам гэж үүдэг тийм. Энэ журам дээр бол ерөөхдөө маш олон удаа өөрчлөлтүүд орж ирсэн. За ялангуяа томоохон одоо хувийн нэмэр оруулсан байдлаар яаж өөрчлөлт орсон гэхээр 17, 8 онд бол шинжилсэн найруулга хийгдээд ерөөхдөө яг агуулгын хувьд болохоор илүү нөгөө Баслын стандарт бол бусад орнуудын сайн туршлагад тулгуурлаж хийсэн томоохон журам нэг бол нэмэр оруулж боловсруулж мөрдүүлсэн байгаа. Зөрчил гарсны дараа биш гарахаас өмнө за хичнээн сайн үйл ажиллагаа явуулж байгаа ч гэсэн ирээдүйн одоо 3 жилд ойрын одоо за хагас жилийн хугацаанд ч юм уу үйл ажиллагаанд доголдох ямар нэгэн тийм үнэлэлт дүгнэлт сэжүүр гарсан тохиолдолд бол цаг алдалгүй арга хэмжээ гэж авах ёстой гэдэг юм парадигм буюу одоо аргачлалын тийм томоохон өөрчлөлт рүү өөрчлөлт бол би болж байгаа юм. Өөрөөр хэлбэл эрсдэл зөрөлсөн шалгалтын аргачлал руу шилжиж байгаа. Хамгийн сүүлийн байдлаар манай тус банкны үйл ажиллагаанд хамгийн гол мөрдөгддөг нийтээр мөрдөгддөг стандарт гэвэл одоо Баслын стандарт, цогцлол стандартууд гэж ярьдаг. Энэ Баслын стандарт дээр болохоор яг манай банкны систем бол одоо 1-р бүлгийг буюу одоо зохистой харьцаа шалгуур үзүүлэлтүүдийг бол мөрдүүлээд явж байсан. За тэгээд 2022 оноос эхлүүлээд бид нар 2 дугаар бүлэг буюу одоо банкуудын материаллык томоохон эрсдлүүдийг банкуд өөрсдөө үнэлдэг байх юм аргачлалыг бол нэвтрүүлэхээр бол амжилттай ажиллаад бол явж байгаа. Монгол банкнд бодлого тодорхойлогч байгууллага за төв банкны үед ажиллах нь бас ямар үүдэг вэ гэдээ бас сонирхож ийж магадгүй те манай байгууллагад чинээр ажилд орох сонирхолтой залуучуудын үед мэдээж энэ бол маш тийм гоё хийх юм маш ихтэй маш хурдан хугацаанд төргөн хугацаанд одоо нэгэн тийм том төвшний өргөн хүрээний мэдлэг олж авах юм шаардлагыг бол байнга одоо бидний ажил ингээд шаардж идэг гол зөв чиглэлтэй айгу зөв санаа бодолтой ингээд сэтгэл одоо сэтгэл гаргаад ажиллах юм бол цаана авах тийм нөгөө нэг reward гэж ярьдаг те шагнал үрд чинь үлдчихэж байгаа мэдлэг мэдээлэл бол маш их том давуу тал болно. Тэгээ цаашдаа бас яг Монгол банкнд ажилласан гэдэг утгаараа одоо олон улсын томоохон их сургуулиудад суралцах одоо эрдмийн зэрэг хамгаалах судалгаа олон улсын түвшинд хийх юм боломж ч гэсэн маш их нээлттэй нэгддэг. За манай Монгол банк ч гэсэн яг энэ тал дээр залуучуудыгаа маш сайн дэмжиж ажилладаг ийм бас байгууллага байгаа. Монгол банкны ажилчид тэгээд хяналт шалгагч нар эдийн засгч бусад нэг мэрэгжилт нэгт коллегууд нөхдүүд болон
арилжааны банкны ажилчид нартаа бас банкны салбарын 100 жилийн оо баярын мэндийг төвшүүлье.